дөнгөж ажиллаад орчоод Нугач аагаг сууж гинэ. Гүртгэж талиаггүй. Тэгсэн мэтэж бичлэг хийж. Би чи үрчээс юус усч байгаач үзээгүй л тээ. Дандаа өөрөө усыг өөрөө хайж авч шууд тайрчаад байгаа. Тэгээд би усыг гоёмс тул тийм үү? Тэгээс үү. Та сормос хийлэл юм уу? Юус минь цай таалагдахгүй. Бист тогооч. Мэдгүй яа гэдэг мэдэхгүй зүгээр л би тогооч. Амар ядраа. Тэгээд өөрийгөө тэнийг харагдаад байгаа түр дургуурээд тэгээ ханаад хүрээд тоглоо унаад өнөөдөр ч юм усаа нийлээ. Би хамар нэг усаа нисээр байгаа жоохон яаждээс хорсоод байм хорсоод. Гэтэ амьдрал нэг сайхан юм байна. Тэр нь энэ ч байсан сагна дил бэлчихсэн. Зүгээр нүцдэг навч шүү наачаад. Энэ юу гэхээр одоо ингээл энэ юм дээр минтний навч байдаг штеп. Тэр навчихгүй тэгээд ингээ өөрөө ургаад тэгээд өнөө өглөөхөн цайнд тэгэж уусан байх хоёр ширхэг минт навч эндээс тастал тастал ууч. Тохой юм бэ тийм. Аа амдрал нэг тийм л юм уусан дөө. Одоо тэгээд би өөрөө гана хоолоо хийчихсэн байгаа юм лу гэж одоо л амар орж ирсэн чинь. Гэртээ өөрөө жахгүй хоол жахгүй тэгшний өнөөдөр жим очиж бүртгүүлээд Джим нэг найзтай хамт явснаа. Тэр найзтайгаа джимдэж гарч ирсэнээ хамтдаа хоол идчихсэн. Намаа гарч идэхүүч гэж ашиг эзнийхэн дараа тэгж сууж энэ төрөөр яаж үдчихэж байгаа юм? Яаж үдчихэж байгаа юм? Би яа би юу найзлаасаа гарах хэрэгтэй юм л юм би өөртөө ойлгох байна өөрийгөө. Хичээлдээ тархлаа. Тэгтээ сүулт гэрээрээ дасгал хийгээд арай гайг болжсэн чинь ингээл яг ажил ороод эхлэхээр л ингээд бүр алдагдаад тэнгууд Иесус гэрт орж ирээд тэл үлсэж орж ирээл юм айдхүү тасглаа хийх болвол тий тасглаа ичингүүтэл амир амсгаад чи юм нэг юм шууд идэт унтхан чайшин юма тэгэл гизээ дүргэж идсэнэ тасглаа хийж болж чадахгүй шүү тий дүүрэн гиз тий тэгээ бүр гайхаал миний амьдрал одоо яг тэнгуүтээ оройтохоор оройтод унтах болохгүй тэг өглөө нь тавас ирэхгүй бүр хана минь ойлгож гин үү битгүй одоо орж ирч байна сансэн нөө дахиад нэг хэдэн өдөр өөр өдөр байна дахиад ажиллахаараа дөрөв ирсэн тэг ганаа яг одоо байхгүй байгаа хана явж байгаа мэд чага дөрөв явж байгаа Тэгсэн чинь гэрээ бүр чихтэйгэн цэвэрлсэн, тэнцээ хоол хийгээ тавьцсан. Тэгснээ надад ийм юм тавсан юм хаа. Юу энэ нөгөө нэг яг чипс шиг мөртлөө шоколад нөгөө миний туртай. Тэгээ юу вэ? Нэг снэк, снэк, чипс, бох, минт, юу ч юм дээ эдрийг аваад ингэ тавьцсан. Тэгээд хөрхи амьдрал хоёр талтай юм да гэж юу. Нэг өдөр нээлдэгсэнгүү гээл уурлал нөгөө өдөр нь амар гоё гэрээ цэвэрлсэн ингээд магтаал. Тэг өмнөд гарч байгаа миний ярьж байгааг сонсоод бас ганааг дандаа тийм амар тийм байдаг мэдэг гэж жоохон буруугаар ойлгох хүмүүс байж магадгүй тийм байдгүй шүү. Ер нь ихэвчлэн л надад хоол ийж өгдөг болохоос шүү дээ. Тэр өдөр зүгээр өсөө уурандаа тэгээд бүр өсөөр чинь яг хүн их ууртаа болдгийм байл шүү дээ. Миний үе нүс бүр арай амар урт урахじゃа найзлаа. Би тэ тайруулах уу яах уу гэж бодоод